Хүн төрмөр уултай, хун төрмөр будантай, миний нэгэн алдрай нутаг минь үзээ. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын нутгийн зан олон дундаас төрөн гарсан Музчууд овгийнхны түгээн дэлгэрүүлж өвлөн дуулж ирсэн сэрүүн сайхан хангай уртын дууны улсын уралдаанд морилон ирсэн Монголын нэрт дуучид, уртын дууны алдартнууд, өвлөн дуулагч та бүхэндээ гүн талархал илэрхийлье. Сэрүүн сайхан хангай уртын дууны улсын уралдааныг зохион байгуулж байгаа Музчууд ургийн ахан дүүсдээ болон хамтран зохион байгуулж байгаа Монголын уртын дууны холбоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын засаг даргын тамгын газар энэ уралдааныг дэмжин оролцож байгаа Жаргалант сумын Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөл, соёлын яам, байгаль орчин аялал жуулчлалын яам, Хөвсгөл аймгийн засаг даргын тамгын газрын хамт олон жаргалтай дэлгэр Жаргалант нутгийн нийт зон олондоо чин сэтгэлийн баяр талархлаа илэрхийлье. Ар хөвчийн унагаар арын ажиллаан нугалж явлаа. Сэрүүн сайхан хангайгаар сэтгэлийн хөвчөн баясгаж явлаа. Сэрүүн сайхан хангай шигэн сэтгэлийн баяслаар баясган явахын их ерөөлийг өргөж сэрүүн сайхан хангай урдын дууны наадам эхлэхэд бэлэн боллоо.